За та бүхний өдрийг амланг айлтгая. За энэ цаг хүнд цаг мөчөд онцгой нөхцөл байдал бидний эрүүл мэндийн төлөө ажиллаж байгаа. Эрүүл мэндийн салбарын болон онцгой улс оцгой комиссийн хамт олондоо юу юм баярлалаа хэлье гэж бодож байна. За тийм хэдэн асуулт байна. 5-1-ийн 7 дээр хүний нэр төр алдар хүндөд сэтгэл зүйн дарамт тохирол учруулж болзошгүй мэдээлэл тараахгүй байна. Залт байгаа. Энэ дээр хариуцлагын хамтдан оруулчвал яа гэмбэ гэдэг санал байна. За 9-17 редакцийн хувьд анхаарна үз. За 9-18 дээр халдвар авсан иргэний хөлөөний тогтоох зорилгоор иргэн хуулийн этгээдээс мэдээлэл авах батлах гэсэн байна. Төрөө хүний нэг хүнд нууцлал хувийн мэдээллийг түгээхгүй байх гэдэг дээр энэ дөр бас нарийн залт оруулж өгөх зүг юм болов. Иргэний мэдээллийн нууцыг хадгалах асуудалд анхаарах олон нийтээс одоо энэ иргэнд үзүүлж байгаа нөлөөллийг багасгахын тулд эргээд нөгөө дархлаагаа унгах тэр хүмүүс маань тийм ээ улам бүр өвдөх юм эрсдэл байгаа учраас энэ сөрөг байдлыг давтахгүй тулд энэ дээр зүйл залтан дээр бас нарийн оруулж өгвөл ямар вэ гэдэг асуулт. За нөгөө төгөр 7-1-30 дээр шуудан хүргэлтийн үйлчлэгийг зөвшөөрч байгаа тохиолдолд ариутгалт халдвар гүйцэтгэлийг иргэд хариуцахаас гадна тухайн аж ахуйн нэгэд хариуцуулах ийм зүйл залтыг оруулж өгөөч. Хүргэлтийн үйлчлэгээ явуулж байгаа гадар гудамжинд авч явж байгаа л авчирч байгаа шүү дээ. Ариутгалт халдвар гүйцэтгэлийг хийгээд эзэнт нь хүлээлгэж өгнө гэдэг ийм залтыг. 7-1-8 дээр төрөө саяих төвшин гишүүн хэллээ. Өмчийн хэлбэрүүд харгалзан бүх шалтгаан боловсруулалтын байгууллагын сургалтын төлбөрийг хөнгөлөх дараагийн төлбөрт шилжүүлэх гэсэн байна. Энэ маш зөв шийдвэрээ. За гэхдээ хувийн хэвшлийн ихтэй сургуулиуд маань энийг яаж хүлээж авах юм болоо? Боловсруулалтын сайд энэ дээрээ сургуулиудтайгаа тохиролцсон болоо? Эцэг эхчүүдээс маш олон санал ирж байна тийм ээ. Сургалтын төлбөрөө бүтэн авцсан энэ цахим сургалт чанаргүй байгаа гэдэг бид нар яах ёстой юм бэ? Бид нар дараа жил дахиад төлбөрөө төлөх үү гэдэг асуудал. За дараагийн асуулт нислэг хэдийнээс эхлүүлэх вэ? Үнэхээр одоо онцгой нүсэл гэдэг ойлгож байна. Гэхдээ энэ дээр бас хугацаа заах боломж байгаа юу? Түрээсийн асуудлыг шийдэж өгөөч ч гэдэг зүйл ярьж байна. Тог захилгаан уус одоо тийм ээ үнгүй болсон энэ цаг мөчөд түрээсэлж байгаа аж ахуйн нэгж иргэд маань ч гэсэн энэ түрээсийн төлбөрийг хөнгөлөх чөлөөлөх тал дээр анхаарч өгөөч. Энэ дээр засгийн газар шийдвэр гаргаж өгөөч гэдэг ийм асуудал маш ихээр ирж байна. Нот галийн татраас чөлөөлсөн ургамлын тос буудаан дээр гэдэг жижиглэн худалдаа авалтан дээр бид нар нотөө төлсөөр байгаа. Томоохон худалдааны салбарууд дээр ч гэсэн бид нар нотөө төлөөд л авч байгаа. Энэ дээр мэрэгжлийн хяналт одоо анхааруулга тавьж болдог юм уу? Энэ асуултыг би засгийн газрын хурлаараа их хурлаар яг асууж ирсэн тийм ээ. Чөлөөлөхөд бид жижиглэн худалдаагаа чөлөөлж авах уу гэсэн. За чөлөөлнө гэдэг зүйлийг хурлаатар сайд хэлж ирсэн. Гар дээр авч байгаа борлуулалтын дээр ч гэсэн бид нар хөнгөлтийг авмаар байна гэдэг зүйлийг иргэдээс эргүүлж байна. За би асуултаа асуугаад дууслаа. Баярлалаа. За Содоот сайд 02. За Содоот сайдлаар энэ захимаар орж байгаа усуд бас нэмж 9-18 дээр халдвар авсан иргэний хөдөлгөөний тогтоох зорилгоор иргэн хуулийн этгээдээс мэдээ мэдээлэл авах журам улсын ерөнхий прокурор тагнуулын ерөнхий газрын дарга хамтран батлана гэсэн ийм санд оруулж байгаа юм аа. Тэ энэ халдвар төвчин учраас ойр дам хавдлыг тогтоох ажил бол их амаргүй байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын болон олон улсын байгууллагуудын судалгаагаар бол ойрын хавдлыг бид нар нэг 24-48 цаг дотор тогтоох хэрэгтэй. Манай улсын хувьд бол харьцангуй энэ ойр дам хавдлуудыг тогтоох ажил бол сайн явж байгаа. Гэхдээ хувь хүний нууцтай холбоотой асуудлууд энийг дагаж их гардаг. За иргэд санаатаагаар бас зарим одоо хөдөлгөөний хэлэхгүй байна. Тэгээд энэ зохицуултуудыг бол одоо бол бид нар төр журмаар зохицуулаад сая бол иргэнтэй одоо нууцлыг хадгалах гэрээ байгуулах ч журмаар энэ одоо процесс явж ирсэн. Тийм учраас хуулиндаа оруулах нь бол хаана хаана хариуцлага асуудал байх юм аа. Ялангуяа хувь хүний нууцтай холбоотой асуудлаар тэр нөгөө ойр дам хавдал тогтоож байгаа энэ хөдөлгөөнийг тогтоож байгаа энэ юм дээр бас мэдээлэл алдагдсан тохиолдлууд гарсан их үед. Тийм учраас энэ дээр бас наривчлал гэж хуулийн заалтуудыг оруулж өгсөн гэдгийг бас онцолж хэлье. За нислэг гаднаас тусаа үргийн нислэг хизээ авахыг бол одоогор хэлж чадахгүй байна. Өнөөдрийн байдлаар яг одоо энэ Баянзүрхээс гаралтай голомтлон гарсан энэ одоо тохиолдлын зураглалыг бүрэн одоо хийж харах амжаагүй байна. Хугацааны хувьд бол бид нар нэг 14 хоног дотроо энэ одоо зураглал бүрэн гарчдаг. Тэгээд энийг бид нар 15-16-нд ихний тохиолдол илэрсэн. За энээс хойш бол бид нар ойр дам хавдлуудаас нь болон за бусад одоо хүрээгийн хөмж ингэж явж байна. Тэгэхээр одоохон дараахан би одоо энэ Баянзүрхийн юуг бол тохиолдлоос голомтыг одоо хөмж чадаг байгаа учраас яг одоо тэднээс нислэг ихлэнэ гэж ингэж үл харах хэлж чадахгүй байна. За нэмэгдсэн өрлөгийн алан дотор галийн алан дотортой холбоотой асуудлаар сангийн сайд нэмэт хариулж хэрэгтэй байх. За боловсруулалтын болон бусад саналууд бол ихэнх санал байна. Тэгээд энэ өнөөдрийн одоо хүчин төгөл төр мөрдөгж байгаа хуулинд ч
ингэж заасан багт 7-1-9 бол бүх шатны сургалтын байгуулгын ажиллагаа тодорхойгоо хугацаар хойшлуулсан хязгаарласан тохиолдолд захим эсвэл бус төлбөрөөр зайн сургалтыг чанартай хүртээмжтэй өргөх багш болон сургалтын оролцоог түн тавих хяналтыг сайжруулах гэсэн ийм үүрэг чиглэл бас хуулийн заалттай. За мөн өмчийн хэлбэр үйл харгалзан бүх шатны ичээл сургалтын үйл ажиллагааг тодорхой хугацаагаар хойшлуулах сургалтын төлбөрийг хөнгөлөх дараагийн төлбөр шилжүүлэх гэсэн ийм заалтууд байгаа маа. Тэгээд яг өнөөдөртөө бол бид нар ялангуяа өмчийн хэлбэр үйл харгалзан бүх шатны ичээл сургалтын үйл ажиллагааг бол цахим хэлбрээр бас явж байгаа гэдгийг бас манай гишүүд ойлгож байгаа хаа гэж бодож байна. Нөт гайлтай холбоотой юм дээр сангийн сайд нэмэт яах вэ? За сангийн сайд Жүмди Хүрл Баатар асуулт төрүүлнэ. Хүрл Баатар сайд. За их төвшин гүшүүний асуултанд Хүрл Баатар сайд байгаа нь л. За жаргалмаа гүшүүн гарагч. Бадарчин жаргалмаа гүшүүн. Гурлатар сайдаас би бас тэгээд хариулт авах байхаа гэж бодож байна. Тэгээд нэгэнт энэ боломжийг ашиглах гэж байна тийм ээ. Олон нийтэд бас уриалах хэрэгтэй байхаа гэж бодож байна. Бид хамтдаа энэ бүхнийг даван туулнаа. Үнэхээр одоо энэ ковидын титэмт вирус маань өөрөө мутацид ороод дорд өөрчлөгдөж байгаа юм цагт бид бүгдээрээ хамтдаа байж, бид хамтдаа байж энэ үрчийг даван гарна. Яг энэ аюулгүй тархлын мэдээлэл авснаас хойш яг бүхэн жилийн хугацаа өнгөрч байна. Холбоодох мэрэгжлийнхэн ба чадах чинээгээр ажиллаж байгаа. Иргэд олон нийт маань энд бустыгаа уриалан дуудсан тийм ээ. Гарч байгаа шийдвэр тогтоомжоо дагаж мөрдсөн энэ зөв энергитэй, зөв хандлагатай байгаа ч гэдэг уриалгыг хэлмээр байна. Мөн сошиал орчинд ч гэсэн бид хэдийгээр бидний орон зай ч гэсэн зөв үгийг хийж одоо эерэг зөв мэдээлэл олдон түгэж байгаа ч гэдэг хүсэлтийг хэлмээр байгаа юм аа. Ингээд бүгдээрээ хамтдаа даван гарья. Баярлаа. За баярлалаа жаргалмаа гүшүүг өглөө. Тэгээд